Сүүлийн салхи шиг ирж зүрхний гүн дэх анхны догдлолыг сэрээж байлаа. Тэр үед бүх зүйл гэгээлэг, бүх дуу хөгжим тэрнийг минь санагдуулдаг байсан юм. Цаг хугацаа өнгөрсөн ч тэрний инээмсэглэл, дурсамжийн минь гүнд одоо хүртэл зөөлөн гэрэлтсээр байдаг. Хайр аль хэдийн улирсан ч тэр мэдрэмж миний зүрхэнд анхны гэх үгний утгыг үүрд хадгалж үлдсэн хамгийн нандин дурсамж минь юм. Хүн бүрд л анхны хайр байдаг шүү дээ. Тэр мөчөө эргэн дурсаасай гээд дараагийн дуугаа зориулж байна. Ганцхан чамдаа би чинь бүхнээ зориулъя. Bring it on. Ганцхан чамдаа би чинь бүхнээ зориулъя. Амсан гэж өглөө. Аа. Йоо. Энэ өдөр болгон хайрын тухай ярих зөндөө залхаж байна. Анхны хайр, бүтсэн хайр, бүтээгүй хайр, чин зүрхний хайр, өнчин хайр гээд ядаргаатай. Амьдрал чинь угаасаа хайран дээр тогтдог шүү дээ. Тийм шүү дээ. Би л хайрын түүх сонсох дуртай. Зарим нь аймшгийн, зарим нь нууцлагдмал. Гэхдээ ихэнхдээ романтик. Би л өнөөдөр анхныхаа хайрын нэгдүгээр анги руу буцаж байна. Яасан? Анхныхаа хайртай уулзаж байгаа. Яах гэж? Манай ангийн 10 жилийн уулзалт байхгүй юу? Нээрээ та хоёр уулзалт чинь хэзээ удахгүй болно гэстэй. За чи хурдан яваа. Ингэж л нөгөө нэг анхны хайрын киноны чинь нэгдүгээр анги чинь дууслаа. За баяртай. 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 Нээрээ Хэлээ аз. Хилээ хатсан чигээрээ наад үгээ залиг. Яава? Хилээ хатсан чигээрээ залгиж болдгоо юм байна. Хэсэг явъя. За. Хоёр американо, нэгэн дээр нь ваниль сироп, гурав тусаагаад тэгээд мөс нэмээд амт үлэхгүйгээр авчдаг. Хагас сайн дээр юу гэж? Баялаа кино үзэх. Нэг, хоёр, гурав. Төгөлдөр энийг чамд зориулж хийсэн. Чи уух дуртай штэ. Вау. Хөө Төгөлдөр чиний ачаар нээрээ өдрөө болгон мөнгө өгөхгүй байсан. Баяр штэ. Мөнгө цуглуулж байгаад чамд аягүй гоё юм гитар авч өгнө заяа. Жоохон хүлээч. Хоол гэсэн охин ярьж байна. Самх чамхтай. Манай ямар үзэн тамчнаа. Аа. Одоо яриад явах юм л даа. Гаршим гараагүй гараас. Гараачтай. Аа. Одоо хамтаа цаашаа хараад байгаа шүү дээ. Аа. Ганча. Битээ мадад. Гурвалахаас өмнө нөгөөтөктөө. Юу? Баяртай. Хамгийн гоё киног хамтдаа үзэж, хамгийн сайхан газар хамтдаа зугаалж, хоёр хүнд төлөвлөгөө зохиож, хайрлаж бас харамлан. I'm your girlfriend. Санаа санаа байж уулзах хүнтэй, санаа тавьж халамжлах хүнтэй, хэнээс ч илүү дотн хүнтэй, харанхуйгаас айхгүй хөрвүүлэх хүнтэй. Энэрхэн байхаа болино гэдэг сайн юм. Эргэлзэж тэмцэх үе зөндөө гарах юм. Хааяа бодон хамаагүй ярьж харамсахгүй, тэгээд ойлгохгүй. Гэтэ буцаад хайрлаад эргэлзээгээ тайлаад хүч хүч гэж нийлж гэнэт гомдож уйлаад чамайг санасан мэн буруу бодсон байна гэж ялгаад чам гэж бодсон байна. La la la, би чиний girlfriend. La la la, би чиний girlfriend. La la la, би чиний girlfriend. Би чиний, би чиний, би чиний girlfriend. La la la, би чиний girlfriend. La la la, би чиний girlfriend. La la la, би чиний girlfriend. Би чиний, би чиний, би чиний girlfriend. За, дууссан бол цэвэрлэгээ хийгээрэй. Би түрүүлээ явлаа шүү. Өнөөдөр 10-аас хэд байсан бэ? 10-аас 6. Яасан дээшилдэггүй наа оноочин. Хөөе. Ер нь ингэе. Хоёулаа байраа солиё. Би гитар судлаад чи дуул. Чи жоохон хөдөлмөрлөө л дөө ер нь бодоод байсан чинь зүгээр зогсож явах юм. Бүр ингэе. Чи дээдхийн тайлаад эцгэнд болчих. Дажгүй биш тий штэ. Хөөе. Хоёулаа ер нь аав ээж нутаг бус адуу бол болох уу? Хүний сэтгэл аягүй хүрнэ штэ. Хоёулаа ер нь болиё дөө. Чи өөр охин олж ав. Би л чамайг доош туш. Тэсээ батлаа. Хоёулаа ер нь штэ. Хамтлагтай болъё. Олоолаа гоё юм биш үү? Хоёулаа байснаас тэ. Юу гэж бодож байна? Хөө. За явъя. За. Юу юм бол? Юу юм? Алло. Би харна л та. Хөөе. Хөөе. Алло. Орчил доо. Хөөе. Харагдахгүй шүү дээ. Жоохон орчил доо. Хойш чиж төгтгөө. Жоохон энэ төгтгөө. За. Хоёулаа хураалаа. Тэр. Хөөе. Энэ л чи бид хоёрын боломж. Хоёулаа алийг болгон цэвэрлэгээ бэтгэл болох юм тийм биз дээ. Одоо жаахан гоё том л доо. Наад гэж 5-аас дээш үлдээ гэж байгаа шүү дээ. Өөр байхгүй шээ. Тэрийг бол олон шүү дээ хоёулаа бол. Хөөе. Чи ийм үд хамтчсаа урвах гээд байгаа юм уу? Аа? Сонсч юм яг үнэндээ юм үнийг ярьж байна даа байна. Хоб байгаа штэ. Би удахгүй удаа тэрийг автаа заяа. Хөөе. Ангаа нэг хоног зээлчих. Чадахгүй чадахгүй. Их цэвэрлэгээтэй. Араарай. Хаалга онгойлгосон мэт дээ. Аа. Хүн байна уу? Ороорой. Яач юу? За зүгээр дээ. Битгий гуниглаад. Заавал клубтэй болох шаардлагагүй шүү дээ. Яа, за эхний өдөр дууслаа. Ямар гоё юм сонирхолтой бас юм хүлээлттэй өдөр байв аа. Маргааш явах уу? За яах би бодчихъя заа юу. Жоохон шөнө бодож байгаа юм юу хийх вэ бол нэг юм олно. Сэтгэн заа юу. Билээч. Хоёлаа маргааш нэг юм хийнэ. За. Харьж амаръя. Явъя. За хүүхдүүдээ. Өнөөдөр манай анги шинээр шилжиж ирсэн сурагч Тогтуу. Сайн байцгаана уу? Ямар хөөр юм. Би дурлалчлаа.. Би урам турнаа. Яаж вэ? Яах вэ? Анхныхаа будаасан тоглолтон дээр гоё гоёод байвал гоё штэ. Юу даа? Юу тоглолт гэж. Чи арай өөрсдөө энэ жижигхэн тайзан дээр ингээд дуудаад шиг бодоогүй үстэй. Том сэтгэж. Урлаг зааланд хийчих юм уу? Захиал зөвшөөрөх болов. Чи тэгвэл бас том дайзан дээр гарна гэж ярьлаа. Яах вэ? Одоо юм чинийг урих вэ эз? Юу ч гэсэн ангийнхны ангийн багштай юм заяа. Тэгээд тийштэй өмнө жил төгссөн. Сэлэнгэ агшаа ангийн болтой гөрөн шүү. Болдоо. Аа. Тэр би жоохон жор байсан юм аа. Яа. Тэгээд үстэй хамгийн гол нь ингээд мангар том тайз. Тэгээд өөдөөс ингээд гэрэл тасаад. Тэгээд хүмүүс ингээд зураг аваад. Тэгэл би ингээд тайзан дээр гарцсан чам руу ингээд хөөрхөн харж мэршээгээл би бэлэн гэл тэнгүүд чи шууд гитараа тоглож эхлэв. Гэл. Тэгэл хүмүүс алга ташаал. Браво! Өө тэр бүгд рүү ямар мундаг юм бэ гэл. Тэгэл тэр бас олон дундаас онцгой манай Болдоо 100 сарнай барьсан. 8 үлээ. 100. Би ингээд л болж. Тэгээд хоёулаа гар гараасаа ингээд барилцаал. Хүмүүстэй ингээд гоё мишин яслаал. Ингээд би Энэ бол мөрөөдөлд байгаагүй шүү. Босъё. Тэгээд болоо доо. Мөрөөдөж дуслаа. Дараад нь яа. Харин. Хөө ер нь чи ч гэсэн тор.